Та subscribe дарж, сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувга Үг Үйлч байна. Дэлхийн сонгодог зохиол зохиолч Петр Абрахамс. Аянгийн жимээр 8 дугаар хэсэг. Селия дэргэдүүрээ хэд хэдэн хүн зөрөн өнгөрөхөд мишээс ээрл байлаа. Тэр хүүхэн нь Лени дурлсан юм болов уу? Үнэхээр дурлсан юм болов уу? Зүгээр л маасгаж байгаа юм болов уу? Лени ч яах вэ? Яа харахгүй дурлчихсан байна. Ленигийн дурыг таалах гэж миний оролцсон минь Деми болж. Харин тэр хүүхэн ч чадчих. Эргэлзэх юм алга. Лавта юм байна. Би Лениг өөрийн нүдээр хараад мэдсэн. Одоо хайчхав. Юу хийх вэ гэж бас бодлоо. Селия хам харанхуйд худгийн дэрэгдүр өнгөртөл хүн ирж яваа чимээ сонсдоход эргэж хартал хангар цээжтэй бөксө хайлсан нэг эмэгтэй хурч ирээд. Намайг Фиата гэдэг. Та чинь Кейп Таунаас ирсэн Лени Сварцын найз Селия биз дээ гэв. За тэгэд. Та гунигтай байх шив дээ. Селия Фиатагийн царайг сайн олж харах санаатай ойртон очиж гараад. Та яаж мэдээвэ гэв. Хэрв та гунигтай явдалд ороогүй бол ирсэн анхныхоо орой ингэж ганцаараа явж байхгүй байх ёстой. Та юмны учрыг их мэддэг хүн юм а. Би бүсгүй хүн. Энэ чинь юу гэсэн үг вэ гэж Селия асуугаад Сари Виллерийг мэддэг хүн байх нэ гэж бодлоо. Фиата хүйтэн нэгэд. Энэ бол таны яаж шаналж байгааг ч би өөрийнхөө туршлагаар мэдж байна гэсэн үг гэв. Тэр хоёр нэг хэсэг дуугүй явв. Селия Фиатаг дагсаар газарч хүнийг дагах мэт явж байгаагаа мэдвэ. Фиата яархан дуугар. Би том байшинд ажил хийдэг юм. Хэрв та Сари Виллертэй уулзъя гэж бодож байгаа бол би уулзуулад өгч болно шүү гэв. Селия эгдүн хурч. Түүнтэй уулзах хэрэг надад огтхон чалга гэж хэлвэ. Фиата бас л төрүүчийн адил ээ. Тэр хоёр дув дуугүй явсаар байгаад намхан ухаа өгд өгсөн замаар орж том байшингийн гадуур хашаанд гүрч очивоо. Фиата. Энд дэ хүлээж байгаарай гэж хэлээд Селияг орхиод явчихва. Хүлээж гэж бодохгүй байна. Одоохон буцъя гэж Селия бодоод Стелвилдийн зүг хэд алхсна. А яархан эргэж Фиатагийн хүлээж байгаараа гэлсэн тэр газар нь яг ирч зогсов. Фиата галдгооны өрөөгөр орж дамжин яваад зочны өрөөний хаалгыг нээж чагав. Гэрт үсгийн өндөж Фиатаг үзээд цоргох адил ширтжээ. Сари аавынхаа уншиж байсан номуудын нэгийг уншаад толгоо өндөхгүй сууж байна. Гэрт цоргох адил гарсан хэвэр. За юу гэвэ гэв. Та хоолоо хидид идэх вэ? Өнөө орой Стилвилдэд баг зэрэг наргантай. Би очиосоо гэсэн юм. Сари Фиата гарлаа. Фиата түнд нүдэрэ үл мэдэг шахам ирмэв. Хоол бэлэн үү гэж гэрт асуул. Гэрт Фиатад болохоор их номхон байдгийг нь Сари ажиглаад бас гайхжээ. Фиата хэлий гэснэ хэлээд асууй гэснэ асуугаад л байхад гэрт мэблийг аашилд замтчид загнадаг шигэ юр тэгэхгүй байв. Одоохон бэлэн болно. Тэгвэл бэлэн болмогцсон бид эд эцгээчгий. Баярлаа гэрт эзэн. Утсан ч үгүй Сари галтгооны өрөөнд орж очив. Таны хашааны гадаа нэг хүн уулзах гэд хүлээж байна гэж Фиата нам дуугаар зөөлөн хэлв. Хинбэ гэж Сари асуугаад Фиата бас мэдэж байгаа юм болов уу гэж бодлоо. Мэдэхгүй би танихгүй юм. Эмэгтэй л хүн байна билээ. Харанхуй болоод зүс царайн сайн мэддэхгүй юм. Цагаан арстай хүүхэн үү гэж Сари асуучихсан дороо. Энэ бол буруу асуудал. Фиатад сэжиг төрүүлж магадгүй хэрэг гэж бодов. Фиата мөрөө хавчсгийгэд Сарыг сонирхсан янзтай хараад өөр хин байхав дээ гэж санаандгүй хэл. Чи ягаад намайг тэр өрөөнд байхад асуугаагүй вэ? Гэртэд битгий мэддэгчээрэ гэсэн юм. Гэртиг мэддэг хүүхэн үү? Мэдэж байна гэж Фиата давгүй худлаа хэллээ. Лав Смитийн охин байхдаа гэж Сари бодсоор гараад явах зуураа. Юу гэж ирээ юм бол доо гэж дотроо учрыг нь тааж ятан байв. Гэрт галдгооны хоороо руу шагаагад. Өнөө нэгэр хүүхнүүч нь яасан бэ гэв. Фиата нэмсэглэж. Бид тэднийг явуулчихсан. Өөр хийх юмгүй болсон. Хэрв сайн ажиллавал эрт гарч болох юм байна гэж мэдгэлтэй гэв. Сари. Сари авахаа бинт орж юу юу худалдаж авах болсныг мэдэх гээд явна билээ. Гэрт галтгооны өрөөнд ороод Фиатагийн өөдөөс гарч зогссноо. Уул загүйгээс хойш их уджээ
гэж зэвүүрхсэн аяйтай гэлв. Фиата дажгүй нэмсгэлээд зуухны хажууд очиж зогслоо. Герт хичнээн муухай хараад Фиатаг дайлдраа чадсангүй. Чи ч өтөлжгүй эцэжээ. Таач гэсэндэ гэж Фиата эргэж харан хэлв. Харин нилээн бүд өрчв. Герт Фиатагийн үе мүч бүхнийг нэг нэггүй ажсаар байв. Хүүхэд гаргасаар байгаад л ийм болчих юм гэж Фиата давгүй хэлээд ине. Хэний хүүхдүүд өвдөд чинь? Фиата мөрөө хавчсгийж Герт руу эргэж харав. Тэгэд ажигчгүй баяртай нэхэд цагаан шүд нь яралцсан харагдана. Та хардаж атархаж байна уу гэв. Гертийн царай ховсгийгэд нүрэ буруулваа. Фиата энэч. Өнөөх Герт Виллер хэвэр шивдэ. Боддог сандаг чинь ч хэвэр шивдэ. За яхав би учрыг нь тайлчгүй. Та миний хүүхдүүдийг киний хүүхэд вэ гэж асууж байх шивдэ. Өөрөө ч мэдэхгүй юм а. Хүнд яаж хэлмээр юмтэ гэж Фиата хэлээд гараа зангаснаа. Таарлцсан харчуулыг тоочвол энд тэндгүй болохоор хэнийхийг нь ч гэж мэдэх хэрэг алга. Надаас гарах нь гарсан хүүхдүүд. Би тэдний ихэнх гарцаагүй юмдаг гэв. Герт Виллер тайдгарах шиг болоод Фиатагийн биеийг дахин ажиглана. Таргалж бүд өөрсөн боловч гой сайхан хിവэр ач. Герт ихэл ээлдэг тугаар. Урдын хүмүүсээс чи бид хоёр л үлдчихэ. Том байшинт маань хүн амтан дүүрэн хөгжилдэж хөөхөрлдөд үеэмэн шуугантай байсан тэр цагийг чи бид хоёр л мартаагүй байна. Чи санаж байгаа биз гэв. Фиата. Санжина гэж хэлээд Гертиг сонирхсан янзтай ширтэн. Тэр үед амьдрал маань чайтайхан байж тэ гэж Герт бас л ээлдэг дуугар хэлэл. Фиата түүнийг ажигласан хэвэр. Тэр цагт таач жаргалтай хүн байсан гэв. Герт Фиатад ойртож очоод ээлдэг байдалтай гарч. Чи гертэй харьцахад Сарыг нохоотойгоо хамт гадагш явчихаар нь буцаад ирээрээ. Сарыг мод ирдэггүй. Шөнөөрэ болсон хойно ирээд шууд унтчихдаг юм. Чи ирээрээ. Хоёулаа хуучнаа санаж хууч хөөрч сууй гэжгүй л. Та хуучнаа сэргийхийг хүсэж байна уу гэж Фиата нам дугаараа сухад Герт Фиата гүлрэн харсна. Толгойноосо юм аваад хайж байгаа юм шиг сэгсэрч дараа нь хүчтэйхэн дохоод. Тийм ээ. Би хуучнаа сэргийхийг хүсэж байна. Тэгэт ч чамд хэлж байгаа юм. Харин хуучнаасаа өөр байх болно шүү. Миний хүсэж байгаагаар болгоно. Тэгэн шүү. Муу юм юр болохгүй гэв. Өнгөрсөн өмийг өөрчиж болдоггүй юм. Ямар л байсан бол тэр хэвээр үлддэг. Дандаа тэгдэг юм. Яагаад өөрчилж болдоггүй юм? Өөрчилж бололгүй яах вэ? Чи эргэж ирээрэй. Ирээд мэднэ. Ирээрэй. Ирнэ биз гэж Герт шалгав. Фиата толгоос ихсэрвэ. Герт. Яагаад ирэхгүй гэж? Бас шалгаасаар байлаа. Фиата хизээний нээд нь хурч. Тэрнээс хойш олон жил өнгөрчээ. Та намайг бас л ингэж ирээрэй. Тэгэд гэж гуйгаад байснаа санаж байна уу гэв. Герт Фиатагийн уруулыг ажигласаар толгойд өгв. Тэгэхэд би залуу хүүхдэрэй байсан. Гэвч би мартаагүй байна. Тэгэхэд би үгүй гэж хэлээд учир байдлаа тоочж байсныг минь та санаж байна уу? Чи одоо бас л тийм шалтак заагаад ирэхгүй гэж байна уу? Гэж Герт дорой дуугар асуулаа. Фиата толгойд өгв. Гертийн омгөн батарч. Одоо тэр хүн чинь солиотой амтан болсон шүү дээ. Амьдсэг болоо биз дээ. Адгууснаас ямар ялгаа байх вэ? Чи худлаа хэлж байна. Тэр чинь хүн гэхийн аргагүй. Зүгээр л нэг юм байгаа биз дээ. Фиата чи худлаа хэлж байна. Фиата үнэн гэж яаралгүй хэллээ. Гертинүүд орой дээр гарч. Тэр чинь мал шиг болсон. Мангу мал шиг л болчихсон шүү дээ гэв. Фиата нүдэ том болгож амаан галган Гертиг ширтэн харлаа. Төвник хин тим болгосныг та мэдэж байгаа биз гэж Фиата хэлэхэд. Тийм ээ би мэдэж байна гэж Герт хэлчихэд гэнэт гарц нь ухаарсан байдалтай болоод юу чалчихсанаа мэдвэ. Та мэдсээр л явж гэж Фиата мөн л ай архан хэлв. Тэгэд юу гэж? Хэн түүнийг тэгчихсэнийг надад хэлээдэг. Тэгэж хэрв надад үнийг хэлчихвэл би буцаж ирье. Өөрөө яан дураараа л болоорой гэж Фиата хэлээд гараа нэг атгаж нэг тавьж байла. Цээжин ч овлцож нүдэн ч яхаас буцахгүй мэт болж хорсон гэлэлцэн. Герт хэлэхгүй гэж их ярвгар байла. Фиата Гертиг ажиглахад хэлэх янзгүй харагдчихэ. Герт зөвхөрсөн байдалтай дуугар. Аль ертний өнгөрсөн хэрэг тэр явдлыг марцсан дээр байх гэв. Гертиг сайн хорсгоё гэсэн хүсэл Фиатагийн дотор дөлмөд ололцож шуург мэт донсолж хорсон занад шүдэсэн. Хэрв тэр хүүхэн амьд байсан бол лав мартахгүй дэ. Энэ хүн нь эрэмдэг болсон ч болоогүй ч хүүхэн ч дурласаар л байх байсан юм гэв. Герт татгсан гараараа Фиатагийн шанаа руу дэлсэт авлаа.
Фиатач шалан дээр өнхрөн очив. Гэрт хөлөөр өшгөлхийг завтал нөгөө сарыг өөдөөс нь харж байгаа юм шиг гэнэт санагдаад нүдэ тасанч нүрэ буурулан өрөөнд санд мэд гүйн оров. Фиата яархан хөндөл. Сары Виллер харанхуй зогсож байгаа хүний дэргэд очоод Лена Смит үү гэж асуув. Миний нэрийг Селия Ричардс гэдэг. Та Сары Виллер үү? Сары. Тийм ээ. Гэж хэлээд Кейп Таунаас ирсэн энэ хүүхнийг сайн харах гэж тулж очоод даанч харанхуй байнт. Өөрийг чинь сайн харах юмсан гэж түргэн хэлэхтэн Селия. Бэйж бас тэр гэв. Сары. Ямар айтайхан дуутай хүүхэн бэ гэж дотроо бодохын хажуугаар энэ шүний харанхуй цараалж сарвчанд танихгүй энэ хүүхэнтэй уулзъя гэвэл дэмийн болохгүй байгаа даа гэж бодсноо. Санаа шулуудаж нааш ирэхгүй юу? Энэ дотор ярилцъя гэв. Гэтэл Селия. Би яарч байна. Удахгүй шүү гэл. Таныг ирснийх гэж баяр ёслол болох гэж байгаа мó? Гэж Сары бие барьж асуулаа. Селия. Тийм ээ гэж хүйтнэр хариулсан бөгөөд цагаан арст хүүхний тийхүү ээлдэг тайван ярахт нь Селиягийн зэв үн хүрчээ. Селиягийн тэгж хариулахыг Сары сонсож атаа жүтөөн хүрсэн боловч бие барьсан гэж. Энэ хүүхэн надтай яг юу ярих гэсэн юм бол доо гэж Сары бодов. Тэгээд тэр хоёр пенгийн хаалган дээр хурч очоод Сары хаалгыг нээж тавиур дээгүр гараараа тэмтэрсэр хайрцаг шүдэн золж аваад зулж пенгийн яс модноос дүүжлээстэй байсан тосон дэнлүүний нэгийг нь ноцсон. Би таныг имерхүү байранд хүлээж авсны минь уучлаарай гэж Сары шивнэг шахуу хилээд цаашаа гарав. Тэр хоёр хүүхэн денгийн гэрэлд хоёр бие ширтэн ажна. Тэр бинт нь шуудатай улаан буудаа, эрдэн шиш, эвдэрч хэмхэрсэн машины хэрэгсэл, гэр зурын элдв бусын эд хогшил, олс, мушкмал төмөр утас, нарийн төмөр утас, гуайлан гих мэтийн юм байжээ. Хоёр хүүхэн бие биеэ л харахаас биш өөр юм огт харахгүй зогсон. Селия Сарыг хараад хөөхөнч хүүхэн биш байна. Духан яасан том мэлцгэр. Бас ам нь яасан том юм бэ? Үсээ санаж чаддаггүй юм байна гэж боджээ. Гэвч Лэни ийм хүүхэн дурлаж байгаа болохоор ямар ч байсан Селияд ашиггүй байл. Арсүнг гэж ялгаж үздэггүй яасан хачин хүн бэ? Арсүнгөрөө давуу гэдэг бодлоо харуулмаар л юм. Гэвч хөдөөгийн хүүхэн хойно тэгж мэдэхч үгүй бидстэй гэж Селия дотроо эгдүүлсэн боджээ. За юу гэвэ гэж Сари асуув. Яагаад Лэни хөдөөгийн энэ золбон хүүхэнд дурлаав гэж Селия бодсноо. Би буруу бодож байгаа байлгүй. Энэ хүүхэн хөөхөн биш ч гэсэн хөдөөгийн золбийн биш байлгүй. Би зэвүрхэж хорсондоо тэгж байгаа байх гэж бодов. За юу гэвэ гэж Сари давтан асуув. Энэ хүүхэн бардам дуугархад Селия бас л зэв үзвэ. Тэгээд тамхи гаргаж татаад энэ хүүхэнтэй чинь зүгээр ч ярихгүй дэ гэж шийдэт. Лэнигийн тухай тантай ярих гэж би ирсэн юм гэв. Бэж тэгж бодсон юм. Түүнийг та зүгээр байлгач. Таныг бодож юу гэж сулхан дуугар асуу. Селия доод уруулаа хацаж нүрэ буруулва. Сарын тийхүү зөөлн нялуун дуугархад Селиягийн уур хүрчээ. Үгүй намайг бод гэж байгаа юм биш. Ерөөсөө үнэс чинь олигтой юм хийзээч гарахгүй. Та цагаан арьстгүн. Лэни өнгөт арьстгүн. Юу ч болж чадахгүй. Цагаан арьстгүн мундах биш. Та тэднээс дуртай гал авахгүй юу? Юунд заавал түүнийг гэвэ? Лэниг өөрийг нь бодоод та зүгээр байлга. Би өөрөө түүнийг сонгосон юм биш гэж Сари дахин хэлл. Селия эрс тасалж. Болио. Хүүхэн хүн эрийг харж явдаг. Тэгээд санаа тохирсон хүнээ сонгодог. Бид ч цөмт юм. Таач бас тэгсэн. Тэгээд хоног хугацаа өнгөрөхөд эмэгтэйн дурладаг. Балай муу явдал давтагдсан амьтад нялуун зантай солиота амьтад л хармагцаа дурлаж ундаг байх та гэв. Сари тун тайван хүний мэддэхгүйг мэддэг хүн шиг нэмсэглэж. Миний хэлсэн үнэн шүү. Та үнэмшвэл үнэмш. Байвал бай. Өөрөө л мэд. Үннээл хэлсэн гэв. Лэнигийн хувьд бас тийм үү? Бас л адил та гэж Сари бодлого шин хэллээ. Кейп Таунаас ирсэн энэ хөөрхөн хүүхний асуулт Сарын дургүй хүргэсэн бололт. Тэр ч бас тэгж бодоод төвчих гэж оролдсон л юм. Би ээж оролдсон юм. Гэвч болоогүй юм. Харин та тэр учрыг мэддэг их ухаантай хүн байна. Үүнийг мэдхэд танд тунч хэлбэр байгаа. Хүүхэн харахуу хоёр тааралдаад л бэбидээ дурлчихсан хэрэг шүү дээ. Өөр онцсон юмгүй гэв. Үгүй. Та ч цагаан арьстай хүн байна шүү дээ гэж Селия зэмлэнгүй хэлв. Сарын уур хүрсэн боловч ичээч чи гэж өөртөө хэлээд энэ хүүхэн үнэхээр шаналж ий гэсэн бодол гэнэт төрсөн учир бие барин тайвширч. Би эмэгтэй хүн шүү гэж эйлдгэр хэлэхэд Селия зөвхөрч. Тэр чин надад дурлсан юм гэлээ. Та өөр хүнийг
Лэнийг сонгосон шигээ сонгож аваад өөрийнхөө болгохгүй юу гэж Сари хэлчих төгснө. Надад хэлсэн гэв. Бид хоёр олон жил хамт явж юм бүхнийг хамт хийж байсан хоёр. Энд ирэхээс өмнө тантаа уулзсаасаа өмнө тэр чин надад дурлсан юм. Тантаа тэгж маасханд гэн хутал. Би түүний юу хүсэж мөрөөддгийг нь сайн мэднэ. Бид хоёр зовлон жаргал ээгч хуваалцсан улс сонсооч. Зовлон жаргалаач хуваалцсан хоёр шүү. Тэр өөрөө надад хэлсэн гэж Сари айж тайван хэллээ. Селиагийн амьсгаан дээр гарч уруул аман татвалдан. Тэр чин миний хайртай хүн гэж хашгирв. Мэдэж байна. Лени энийгээ ч надад хэлсэн гэж Сари маш ихдэг байдалтай хэлв. Селия буруу харж унжийн загсаад цохирч мэгшин ойлоход биеийн бөмбөгнө чичирнэ. Сүүлдээ бүр учиргүй мэгшин орилж байгаад намджээ. Тэгтэн Сари Селиагийн дэргэд очоод мөрөөрөн тэмрэв. Сэлья анхан тэмрүүлэхгүй гэж эсэргүүцснээ сүулдэ болоод цэх чирэг байдруун бийтэй тэр цагаан арс хүүхний биед наалтлаа. Сэлья гайгүй болсоор хүч тамир тайван байдлын сэрэгчээ. Бэйн чангарч унжиж уруу царайлах аач болов. Сэлья хоошо хэд алхаа Сарыг ажиглав. Сэлья нүрээ арчиж янжуура гаргаж асаага дээш харав. Хоёр хүүхэн дахин бэбиэ ширтлээ. Би хөрөгдөж байна өршөөгөр гэж Сары хэлэх юм уу гиснээ. Тус болохгүй гэж бодоо дуугүй байв. Сэлья. Одоо би явъя та. Намайг үгүйлцгээгээд байх болов уу гэж хэлв. Сари дингээ унтраач хаад Сэлияг дагаж гарлаа. Тэр хоёр нэг хэсэг таг дуугүй явж байгаад Сари. Би эргэе дээ. Ингээд чулуухан яваад байгаарай. Яг хүрнэ гэл. Намайг уулцсан гэж Ленид битгий хэлээрэй гэхэд Сари. Хэлэхгүй баяртай гэв. Сари Сэлиягийн яран алхалж яваа цэх шулуун цэвэрхэн биеийг нь жаахан харц зогссноо том байшин руу галхав. Асаасан түүдэг гал жавхлантай гял алзаж байваа. Байшингийн туурганы сүүдэрт нэг өвгөн гармоны хөгжим тарцсан. Галыг тойрон залуу хүүхнүүд хөлхөлднө. Тэдний гойсон хувцсан цагаан арст эцсийнх нь хайрлсан зүйл бөгөөд тэд үнийг арчиж цэвэрлээд айтайхан янзлан нөхөөс халаас тавилж. Галын нэг захт нь эхнэргүй, нэр алтрыг үлхүсэх муу зангүй, том хотод байж үзээгүй хэсэг залуус бөөгнөн суугаад залуу хүүхнүүдийг энтер гэж ярилдсан сон. Галын нөхөө захад хэсэг хөгшшүүл дугуурн суусан байх бөгөөд тэдний дунд Сварцэгч Селиягийн гой сайхан хувцсыг шагшин магтаж байгаа харагдана. Сварцэгч Селиягийн хувц хунарыг задалж хураахад тусалдсан болохоор торгон сүлжмэл эдлэлийг нүдэрээ гарч гараараа байрлж үзжээ. Тийм сайхан юм байх гэж гэн. Босад хөгшчүүл Сварцэгчээс сонсоод санаа санаандаа ямар сайхан юм байгаа бол гэж төсөөлхийг оролдов. Гэнэт галын урд талд байгаа жижиг гэн талбай бүжиглэгчдэр дүүрвээ. Өвөгчүүл нэг байшингийн ард талд тавьсан том битантай пиврүү байнбай, 2-3 аар очиж эргэж ирэхдээ нилээд зориг орж хөөрсөн баясгалантай цээж хинхтгий ханхалцуулсаар ирцгэн. Сэлиан бүгдийг сонирхож тасралтгүй нэмсэглэнэ. Лени Сэлиягийн дэргэд ойрхон зогсох бөгөөд энтхийн өвгөд хөгшөд Лени Сэлия хоёрыг бэбидээ дурлсан. Тэгээд сууна гэж бодож байгаа учир Сэлия эрэхтэн зориуд баяр хөөр болж зохиож байгаа энэ үдшилэгт Лени дотроо тааламжгүй зовж дургүйцсэн байдалтай байна. Түүнээс гадна Сари ч одоо хүлээж байгаа байж юу магад гэд зовж байжээ. Сэлия ирснээс хойш энд дандаа нэмцгэлсээр байхаж. Ленигийн ээж их үглэж голсоор байж бэлтгсэн орой хоолыг нь идэх үед Сэлияч бас нэмсгэлсээр л байв. Цугласан хүмүүс Сэлияг бахархан харж тэр чихтэл нээр нь тийм байна, нээр нь ийм байна, бодсон тойм нь яг таарч байна гэсэн байдалтай байв. Сэлия Лени рүү байн байн баяртай мэт эргэн харж юм хум ярьж энэ ээж мишээгээд байхыг тэд тийм л байх ёстой юм гэж бодчихъя. Гэтэл Сэлия дотроо гунигтай, өрөвдөлтэй. Зүрхэн шимширч, зовж тарчлан айдсан ч хурч байсан билээ. Гэвч Сэлия энэ эмцэглэн мишээсээр л байх юм. Амьдрал гэдэгч ийм л байдгийн байна да. Хүн гэдэгч нь сансан мөрөөдсөн юм а, болж бүтсэн шиг болдгийн байна. Тэгээд санаа амраад чухам үнэхээр болж байгаа миг мэдхэ болдог байна. Яан гихвээ, худлаа хилээд амьдралаач худал хуурмаг болгоод уйлж орилмор санагдсан чинээч. Хүн амд нь деми балаа юм чихэнд мэн шивэлсэн ч тийм тийм л гэж байхаас өөр арга алга. Гэсэн чинь бол хүмүүсийн өөрсдийнх нь гэм бишээ. Харин амьдрал гэм. Амьдрал гэгч хүнээр тоглож түүнийг сайхан чаддаг юм. Харин дурлал ямар вэ? Дурлал гэгч чинь эхлээд хүнийг тэнгэрт тултал хөгжөөгд. Байхдаа нандин зөөлөн сэтгэл, хайр халамж инэрэл байснаа дараа нүүр нүдгүй дэлсэж жанчч хаад алга болдог юм. Г
гэсэн чи яа гэх вэ? Ингэж тарчлаад хэрэггүй. Тэр хоёр яагаад ч өнгөрсөн гэж Сари Вэйлер хэлсэн шүү дээ. Хэрв тэдний дурлал тийм дурлал юм бол би яах ч аргагүй болчих. Тэр хоёрч бас яаж ч чадахгүй. Гэвч хүмүүс мэдсэн цагт заавал тусахгүй юм болно да. Тэгэхдээ Лени маа над руугаа эргэх болов уу гэж бодоод Селия Лениг нүднийхээ болон гаргарч. Үгүй нэ. Юу ч болсон эргэхгүй. Сари Вэйлертэй болсон хойно над руу эргэхгүй гэж бодоод толгойгоо аяархан сэгсрэв. Лени Селия хоёрын дэргэд сахин аврагч бурхан шиг харагдаж байсан Овгэн Лам тэр хоёрыг орхиод галын нөгөө талд очивоо. Тэр хоёр хоёулхнаа үлдэж Селия Ленигийн гарыг нударан. Лени, юу болох гэж байна? Чамайг ямар юмд оруулах болтоо гээд нүрийг нь ажигвал юр анзаарах шинжгүй байв. Селия болилдоо гэж Лени аяархан хэлж эхлэхэд Селия үгийг нь таслаж. За яах вэ? Чи тэр тухай ярихыг хүсэхгүй байгаа юм байж гэв. Исаак залуу Мака хоёр их гудамжийг уруутсаар дүүдэг галыг чиглэн ирж явна. Түүнийг ятхаад ятхаад үгэнд орохгүй нэ гэж би хэлж байна шүү гэж Исаак хэлэхэд би итгүүлэхийг оролдох хэрэгтэй гэж Мако гайхмаар бүдүүн дуугар хэлв. Ба заалтал юм болж өгөхгүй дээ. Лени шиг тэгж дурлаж унчхаад байгаа хүнд юу ч хэлээд нэмэр алга. Би тэр хоёрыг хоёуланг нь үтсэн. Мако гэж Исаак гордлох тасарсан янзтай хэлв. Сварц юм мэдэх хүн. Тэгэхлээр учрыг ойлгох ёстой. Чиний онол энэ удаа бүтэхгүй гэж Исаак шийдэмгэй хэлв. Мако мөрөө хавчсхийгээд галын дэргэд ирв. Онгод арьстай эдгэр хүмүүсийн баяр ёслол дээр нь хар арьстай хүн ирэхэд эднэр яаж зөвүүцэх бол гэж бодоод инээд нь хүрнэ. Негрийн тосгонд болох байсан нэг баяр дээр бүх хүмүүс аваад ирэхгүй юу гэж ламиг Мако нэг удаа урахад өнгөт арьстан хүмүүс хар арьстантай хамтар нийлж яаж болно вэ гэж бодоод сүйд болж байсан нь Макогийн дотор оржээ. Мако галын нөгөө захад сууж байсан Лени хөөрхөн хүүхэн хоёрын зүг шууд очлоо. Улс амтан Исаак болон өөрийг нь таниад шивнэлдэж эхлэв. Лам Мако кармагц негр хүн байтлаа ийм цагаар заавал ирдэг нь юу юм? Ленитэй уулзах хэрэг байсан л юм бол өөр цагаар уулзах нь яагаа вэ гэж бодоод уур нь хурч зүс нь бараагаад урагш тэмүүлхийг Мако үзэж нэмсгэлэн хурдхан шиг өнгөрөөд явбаа. Цугалсан улс гэнэт чимээгүй болцго. Хэрв нэгэр хүн ганцаараа тэгэж явсан бол тэд хашгиралдаж байрхиралдаад эсэргүүцэх байсан байх. Гэтэл цагаан арьс хүнтэй хамт явсан болохоор яах ч учраа мэдэхгүй гайхаж тасарсан юм шиг тийхүү чимээгүй болчээ. Селия нэгэр залуу руу харж инээсээр гар барих яг тэр үеэр лам дэргэд нь хурч ирж амжаад эвгүй юм хэлэх гиснээ хажууда Исаак зогсож байхыг харав. Лени Селияг тэдэнтэй танилцуулсны дараа Мако бид хоёрт та нарт баяр хүргээд Сварцтай хэдэн үг солих гэж ирлээ гэв. Би дуртай байна, тэнд чирээ байна, очиж суулцгаах уу? Би жаахан цай авчихыг бодъё гэж Селия хариу өг хэлв. Мако Селиягийн зам байдал аятайхан санагджээ. Селия ухаалаг хүмэд санагдна. Энэ бол боловсрлоос ч чухал зүйл. Макогийн ар шилэнд ламгай үл мэдэг нэгэн бавтнахад Мако түргэн эргэж харан ёжтой нэмсэглээд. Аа, бурхны шав. Тантаа уулзахад тааламжтай байна өвгөнгүй гэж цовоогоор хэлээд Мако Селия руу эргэж харж. Та мэдэж байгаа байх. Ричард завгай. Танай ламч намайг нэгэр хүн болохоор энд ирлээ. Танийгч цай өгөх гэлээ гэж дургуулчихж байна. Хэрв би цай авал тэр аягыг нь хожим аваад шидчихэж магадгүй юм шүү гэв. Дэми үг байлгүй. Манай лам тэгж бодоогүй Макогой. Хэрвээ тийм хэлсэн бол тоглож хэлээ биз гэж Селия цовоолгоор хэллээ. Мако ёжтой нэмцгэлсэн хэвэр бөгөөд юу гэдэг билээ гэсэн шиг нүднийхээ зовхийг дээш тош болгон хөдөлгөж. Өөрөөс нь асууда гэж тайван хэлээд Селия энийгээд лам руу эргэж. Хэрэн Макогийн хэлдэг үнэн бол ламын мухарс өсөг суртал болон бусад олон зүйлийг мэдхэд бололцоотой юм байна гэж бодоод. Та имирхүү дэми юмд итгэж явдаггүй биз дээ? Аль эсвэл итгэдэг үү гэв. Овгэн ламын царай минчин улааж аман дотроо нэгэн бавтналаа. Селия Мако руу эргэн гарч. Харахгүй юу? Та худал хэлж ламгой итгэдэггүй байх нь. За явъя гэж ширээний зүг явв. Лам шүлсээ нулимж уур новолсон тэдний хойноос гарч байлаа. Үнэхээрч би буруутай юм болов уу? Энэ хүүхэн дэми юм гэж мэдэж байгаа байлгүй дээ. Үнэхээрч дэми юм болов уу гэж эргэлцэн бодчихэ. Тэр нэгэр яах гэж ийм цагаар ирсэн юм бол гэж уур хилнэн бадарч унтуудсан олон хүн учрыг нь мэдэх гээд ламыг тойров. Та нарын боддог чинь шал дэми хэрэг
гэж лам огцомхон хэлээд бүх хүнийг бурхан бүтээсэн юм гэв. Тэгээд лам зайлан явсан боловч энэ хүүхэн эрдэн боловсралтай хүн болохоор мэдхэн мэдчил байгаа биз гэлээ гэсэн ч нэгэр хүн нэгэр хэвээр шүү дээ гэж дотроо эргэлдсэн яах учраа олж ядав. Та ч өвгөн ламыг чадчихв да гэж Мако Селиад хэлээд инев. Чадхал хэрэгтэй дээ гэж Селиа хэлээд Мако ямар ухаалаг сэргэлэн хүн бэ гэж боджээ. Мако, таны энд ирсэн ч нэг сайн хэрэг. Эндээ бүр байвал тэнэг балаа явдлыг тас цохиход тус болох юм гэж хэлээд Лени Каров. Исаак Селиаг ажигласаар бөгөөд Селиа мишээж цовоо байдалтай байгаа боловч цаана нь зовч шаналж байгааг мэджээ. Энэ хүүхэн Ленид бас л дурлаж байгаа. Хэрэв би мэдснэ Ленид хэлбэл яадаг бол дэмэнч дэмэн юм болох байх гэсэн ч Сари энэ хоёр ханилаад яавч сайн юм дуулгахгүй шүү дээ хэлхэн зүйтэй байх гэж Исаак дотроо бодсон. Гэсэн чинь еврей залуу дотроо гайхалтсаар байв. Тэр хоёрын харьцаа бол хууль ёс жам өнгөрсөн үеийн балаа явдлыг эвдэж байгаа хэрэг. Арьс үндэснийг дарлан эзэрхийлэх ёсыг эсэргүүцсэн болсон хэрэг. Ямар ч өнгийн арьстай хүн байг тэр бол хүн л юм гэдэг эрхэм үнэн зарчмыг баталж байгаа хэрэг гэж бодохгүй байж чадсангүй. Тэр нэгэн үдэш Мако энэ дурлал бол арьс үндэс ялгаж гадуурчлах ёсыг эс хайхарсан дурлал гэж байсан. Гэтэл хэрэг дээрээ тулхаар одоо Мако ухрандаа гэж ботлоо. Та нар эндээ сууж байгаараа би цай аваад ирье гэж Селиа хэлээд явчихав. Тэнд сууж Мако Лени руу гарваа. Исаак тэр хоёрыг ээлжлэн харцуула. Тэр хоёрын нэг нь бараан хүрэн гонц говьтер бөгөөд хөсөлд зурагч хүний бихээр зурсан юм шиг хомсгон цэвэр. Зурсан хүн нь зохиосон биш харин ч уруулыг нь ялгардуу болгосон юм уу гэмээр царайтай. Нөгөө нь барцгар гэмээр дуугаргадуу гоёмсог цайвар хүрэн өнгөтэй царайтай бөгөөд гагцхүү нүд нь ном унших их бодол болдог хүнийхийг гэрчлэн. Цугласан хүмүүс тэднийг тойрон нар гэж байлаа. Бэ тантай ховийн тал ийн юм ярих гэж ирлээ гэж Мако айжуухан хэлээд. Финкельберг бид хоёрт миний ховийн хэрэг падгүй гэж чи хэлж болох юм. Энгэж хэлхэн ч зөв. Гэвч бид хоёр өөрсдийгөө таны найз нөхөд гэж үздэг. Тэгэхлээр дотроо бодсон уу? Найз нөхөртөө хэлдэг нь бидний үүрэг гэж бодоод ирсэн юм. Хэрэв бид хоёр уурагч нь хүргмээр юм хэлбэл нөхрийн осор хэлсэн гэж бодоорой. Бид чиний нөхөд уучраас л хэлэх гэж байна. Бас чамайгч ард түмний чинь бодож байна. Ингээд л бидэнд хамаа юу байх вэ гэмээр зүйл хэлэх гэж байна да гэв. Лени юу хэлэх гэж байгааг нь мэдээд зөвшөөрөх янзгүй байгааг Исаак ажиглав. Мако. Тэр үдэш бидний уулзаад ярилцсныг санаж байгаа биз. Тэр хүүхэн та хоёрын тухай сонсоод л тэр үдэш уулзаж ярилцаж байсан маань санагдлаа. Та хоёрт буруу юм чалга, гемтэй хөргч биш. Хэрэв манай улс орн маань эрхчлөөтэй, ард түмэн нь боол шиг биш, харин эрхчлөөтэй амьдрдаг байсан бол яаж ч байсан та хоёрын дуршууд юм. Шудраг ёс бүхний ертөнцид бол би танд сайн сайхан бүхнийг өрөөгд, өнгөт арьс залуу, цагаан арьс хүүхэн та хоёр гэрлэж суугаад амар жимэр жаргах бил. Гэтэл тийм ёс энэ далга. Бараан арьс хүнийг энд чинь боол шиг үзэж байдаг. Тэгээд ч цагаан арьс хүн гэдэг чинь ард цагаан арьсныг адил байна гэхээс ардс хийдэг шүү дээ. Хэрв тед та хоёрыг мэдвэл чамд юу болохоор барахгүй, нөгөөтгөд чинь аюултай юм болно. Тэгвэл гаслан зовлон азгүй юм болно. Чи дурлаа нууч, гадны бүх юмнаас далд хадгалж байж чадахгүй шүү дээ. Энэ ертөнцид байгаа цагт нууч ч чадахгүй. Энэ ертөнцид чинь тэнэг бал, зэрлэг бүдүүлэг ёс ноёлж байна. Чамайг чиний дурлалыг дурлсан хүүхний чинь сүйтгэх ертөнцид арьс өнгийг ялгаж гадуурчилдаггүй. Гэнт хэрэг гэж үздэггүй тийм улс оронд очих юм бол амар сайхан жаргад сууж болох юм. Энд бол хэрхэвч болохгүй. Ард түмнээ бот, ярээдүгээ бот. Эндээс явж өөр газар очиод ард түмнийхээ эрх чөлөөний төлөө тэмцэж боол байдлаас нь ангижруулахыг зор. Өнгөт арьст хүн, цагаан арьст хүүхэд дурлаад гэнт хэрэг гэж үздэггүй. Хинээс ч нууж хаадаггүй. Тийм эрхтэй болох ирээдүйн сайн сайхны төлөө тэмцэж. Энэ үйлсийг бүтээвэл ард түмэндээ аштийн үед дурсагдах сайхан хэрэг болно. Тэгж тэмцвэл дотор ч нь тэнүүн болж, зовж шаналлах ч нь баг болно. Лени минь, чич, бич, манауийн хүмүүс ч цөмөөрөө тэмцхийн төлөө төрсэн улс шүү. Бид дурлалаар хөөцөлдөх завгүй улс шүү. Боол байдлаас ангижирч, хүний осоор хүнд тооцогдох, амар тайван сууж болохын төлөө л тэмцэх ёстой. Бид орой үдшээр дууга шивгэнэн дуулж, дороо загсаад, номхон дороо хүлцэнгүй сууха болох хэрэгтэй. Бидний сэтгэл зүрх эрэлхэг хатуу байх ёстой. Тэгэхгүй бол бид үгснээс өөрцгүй салгалан явах болно. Бидний хоочийг залгах үр хүүхдүүд маань ч тийм болно.
Гэрэлт нар мандаж, жигүүр чуу донгодож байхад ард түмний маань зүрх сэтгэл гэрэлт нар наас ч илүү гэл алсаж. Бидний баяр сэнгэл нь жигүүртний баяр сэнгэлээс ч илүү байх. Тийм цагийг бид мөрөөдөн тэмцэх ёстой. Бид тийм ирээдүйн цагийн төлөө тэмцэх ёстой. Бид босож тэмцэх ёстой. Найз нөхөр минь, тэгэхгүй бол бид амар заяа үзэхгүй нэ. Эндээс явх уу? Хэл найз минь гэв. Лэни алмайран гөлөрнөө. Мако Исак хоёр түүнийг ажиглана. Сэлья хоёр аяг цай авчирч тавьчихад дахин явв. Бусад хүмүүс Мако Исак хоёрыг ч мартчихад наргаж шоуг саарлаа. Гагц гулам галын нөгөө талд бодол болсон хിവэр байхаж. Сэлья бас хоёр аяг цай авчирч тавьчихад дахиад явчих. Энэ хоёр залуу тэр цагаан арст хүүхний эсрэг миний холбоотон юм байна гэж Сэлья тааварлан мэджээ. Тэгээд эргэж ирэхдээ тавхтаа бичээ навчраад суудл дээрээ суулаа. Юу хэлэх гэж байна айца гэж Мако илдгэр асуул. Лэни. Надад хэлэх юм алга гэв. Исаак шүүр салдан доош нь сууж нүднийхээ шилийг аваад хүчтэй хүчтэй арчин гутна. Миний хэлэх үгийг дуулаад чи намайг үзэн ядах байх. Сварц гэж аяархан хэлэв. Би хэлэхгүйгээр болох ч болов уу гэж найдаж байсан юм л т. Гэсэлэр ухаад. Дүр зайдуу байхгүй юу гэв. Би та нарын яранд байлцаасаа гэж бодож байна гэж Сэлья бүдэг дуултахаар хэлээд би нар засхив. Лэни. Байг л дээ яах гэв. Исаак мөрөө хавчсхийгээ санаалтч. Бодлоо өөрчлөөд эндээс явчих юм биш үү гэв. Үгүй чи юу хэлэх гээд байна хэлээч. Өршөг өрөө Сварц. Өвгөн Гэрт Виллер ч чиний эцэг шүү дээ. Тэгэхлээр Сари Виллер чиний цусан төрлийн хүн гэж хэлээд гүнээ санаалтч доош гарлаа. Сэлигийн дотор найдах сэтгэл дорхно төрлөө. Гэтэл Лэни. Худлаа гэж хашгирахад үнэ гэж Исаак гүнхтэй хэлэв. Лэни түүнийг ширтэн харж үйл итгэх байдал нь айх байдал шилжиж, улмаар царайтан зовж шаналж гайхшин тасарсан золгүй байдал илрв. Лэни аяархан шиг босоо тэндээс зайлан явл. Би хойноос нь явъя гэж Сэлья сэтгэл дүгшсэн байдалтай хэлэв. Мако Сэлягийн гарыг барьж, байг, очсны хэрэггүй гэв. Лэни бүжиг хийж байгаа хүмүүсийн хажуугаар өнгөрөхөд тэд юм хэлэвч Лэни дуулсангүй. Лэни галын нөгөө захад хэд хэдэн хөгшчүүлтэй хамт байсан ээжийнхээ дэргэд очиж гараас нь бариад. Яв ээж гэж уура барьж ятан хэллээ. Эхнээ хүүгийнхээ царай руу хараад айж. Йоо болов хүү минь гэж сэтгэлэн зовсон байдалтай асуув. Лэни. Явья гэв. Тэр хоёр юм хум ярилцлаггүй явсаар гэртээ ирж. Эмгэний сэтгэл зовн соорлоо. Лэни шүдэнс сурч дингээ асаагаад хаалгаа хаачгаад их хөөдө гарч. Өвгөн Гэрт Виллер миний эцэг гэж үнэн үү гэж сөнгөд дуугар асуув. Эмгэн дуугийнхан мэгшин уулж чичирсэн уруулаараа үл ойлгогдох үг хэлв. Лэни. Үнэн юм уу та? Үгүй юм уу гэж галзуу хүн шиг ашгарав. Эх найч. Үнэ гэж хэлэхэд нүднийх нь нулимс асгарч байла. Лэни гэрээсээ гараад явчээ. Чухам хаашаа явж байгаагаа өөрөө мэдэхгүй мэдий гэж оролдоогүй яваад л байв. Харин тарих толгоо нь алх сүхээр бал болж байгаа юм шиг болж байв. Тэнхүү явсаар байгаа том байшингийн гал тогоонд ороод ирэхийг Фиата хараад өөрийн ирэхгүй хашгирчхийн даваан дээр амаа гараараа таглаж Лэниг тэндээс түлхэн гаргаад. Эрүүл байна уу? Солиорой юу? Гэж шүд цун шивнэж хэлээд бийг нь түлхэн сэгсчиж. Гэрт гэртэ байгаа шүү гэв. Лэни. Би Сарита уулздаг хүн гэв. Болхоо байжээ. Лэни Сварц биш болж гэж Фиата мэдв. Фиата ханцууныхаа цоорхог нөхөх гэж байгаад харихаасаа хэдэн минут цаатсан байна. Тэгээгүй бол юу болохыг гагц бурхан л мэдэх байж бүү үзэгт. Та эндээ байж бай. Би ороод дагуулад ирье. Мэдээ. Эндээс бүх холдор гэж Фиата хэлээд байшин турж Сарыгийн өрөө рүү ороход Сари ном уншид суусна болов. Фиата бүр дэрэгд нь очиж. Лэни Сварц гадаа ирээд байна. Тосгүй юм болсон бололтой гэж шивгэнэл. Өөр юм хэлхийн амжилгүй Сари босоод яаран гарч Лэниг сүүлэр цогсож байхыг нь харав. Лэни Фиатагийн түлхэж өрхөөд энд байгараа гэсэн яг тэр газар байсан тэр ачи. Сари Лэнигийн гараас барьж аваад байшингаас холдож явв. Лэни сэтгэл догдолсон хилт байгаа. Юу болов хайрт минь? Муу юм болоо юу? Надтай хилээч. Би чинь өвгөн Гэрт Виллерийн хүү юм байна гэж Лэни аман дотор хэлв. Сари учрыг нь мэдэж хөөрхий Лэни гэж бодоод. Тэр ямар хамаатай юм хайрт минь? Тийм ч гэсэн бид хоёр хамаатан биш. Надад Виллер ихний дусалт цусч байхгүй. Дусалт цусч байхгүй гэж мэдчихэв үү? Аа, миний эцэг бол өргөмөл хүн. Миний эцэг Виллер ихэнтэй хамаагүй.
ганц нэр нь байгаа болохоос биш, би ерөөсөө Вилдерихний удам биш гэв. Лени зогсоод харанхуй цаарын царайг олж харахыг хичээв. Үнэн гэж юу? Нэр нь үнэн нь Лени минь. Сарын үлми дээр гიშгэж үндийн Ленийг бүхийлгэж өөрийнхөө хацрыг түүнийхтэй нийлүүлээ загсал. Лениг сэтгэл зүрх хөдлөн догдлох нь намдаж тайвширан жаал гайгүй болж байх нь мэдэгдэх аж. Нашир сой хоёула гээд Сари түүнийг хөтлж өвсөрхөг газар очиод суутал Лени гинт уйлва. Сари түүнийг элгэндээ чанга тэмэрч их хүн нэлх хүүхдээ бүүүлэх адил инхрийсэр батал Ленич уйлха болж. Битгий зовоо муу юм болсон юм юралг гэж Сари хэлв. Би чамайгаа алдлаа л гэж бодлоо шүү гэж Лени тайвширч юрд инхөө дуугар хэлэхэд сэтгэл нь бүрэн ууж ирсэн биш байгаа нь илвэ. Чи намайг яаж алдхав ди? Би чиний сэтгэл зүрхэнд чин шингэсэн гэж хэлснэ чи санах хэрэгтэй гэж Сари эргэлзэх төлөвгүй хэлвэ. Тэр хоёр нам гүм шүнийн харанхуй тэмрэлдэв. Би чиний сэтгэл зүрхэнд чин шингэсэн санаж яв Лени. Чи ч бас миний сэтгэл зүрхэнд шингэсэн хизээд санаж явна биз гэж Сари дахин давтан хэлв. Лени толгойд өгөхөд Сари түүнийг биеэсээ хөндөрүүлж нүүрлүүр хараад за чим нь одоо буцаа тэдний баяр ёслолыг эвдэж болохгүй шүү гэв. Селия ирээд байгаа гэж Лени хэлэхэд Сари мэдсэн мэдсэн одоо дуугүй л буц юр зовох юм алга битгий зов. Селия ирсэн би Вилерийн хамаатан гэж битгий зов гэж хэлээд жаахан бодож байснаа. Сонх хэрэг шүү чи жинхэнэ Вилерийнхний удмын сүүлчийн хүн байх гэж. Энэ герт та хоёр ч ахトゥ хоёр байна шүү дээ. Герт мэддэг болов яадаг бол гэв. Чамд айгүй байх юм биш биз гэж Лени сонирхож асуух бөгөөд өөртнийх айгүй санагдаж байжээ. Сари дөлгөөхөн зөөлөн инедэрэв нэч. Яала гэж те юунд дэвгүй байх нь гэж хэлээд Ленигийн хоёр хацрыг нь алгаараа шахаж өөртөө ойртолов. Саригийн үд сарны гэрэлд ёроолгүй гүн бөгөөд уйлрын бүрдсэн цэцэн мэрэгэн чанар хайр дурлал талархлаар дүүрсэн мэт харагданаа. Чийл жаргалтай байвал надад бусд нь хамаагүй Лени минь. Ленигийн хоолой зангирч юмч хилж чадхаа болоод Сарын гарыг хацраасаа хөндөрүүлж аваад учир зүггүй үнслэв. Сарич магнагад нийтлэ баярлжээ. Юм бүхэн сайхан санагдаж саяхан өрөөнөөсөө гарч ирэхэд хурч байсан айдас налга болж Лени надад ингэж их дурлжээ гэж бодохоос хүчтэйж болж багталтай айч болж байна. ертөнц дээр тэрүүн шиг эрх жаргалтай хүнгүй санагдаж эрх чөлөөтэй байна гэж санахаас толгоо нэргэх шиг болж Сари ичсэн юм шиг эг дүүцсэн ч юм шиг болж Лени тэврүүлв. Тэр хоёрын хооронд байсан сүүлчийн бом тарилж үгүй болж би одоо чамд шингээд алга болчихлоо шүү гэж Сари баяртай хэлэд инэв. Лени үнийг ойлгоод сэтгэлэн тайван болжээ. Сари удсан ч үгүй бие татан аваад Лениг буцтаа гэж хэлэнгүүтээ санаалтал. Лени явахгүй гэж хэлэх гэж байгааг нь Сари тааварлаад амийг нь гараараа таглав. Лени дурамчхан. За яах вэ явъя та аравд уу гэв. Тэгээ аравд би хүлээж бай. Одоо чи явъя та. Лениг нилээд холдож явсны хойно Сари гэр өдөө явжээ. Фиата яг харих гэж бэлтгэчихэд Сарын эрхийг хүлээж байв. Сарыг орж ирэхэд Фиата шохоорхон харав. Энч мэдэж байгаа хүндээ ер нь яах вэ? Ленид л хор болохгүй бол хэнч мэдсэн гэж Сари бодоод мөрөө хавчв. Фиата өөдрөө яванга. Зүгээр бидстэ гэж хэнэггүй байдалтай асуув. Сари зүгээрэ гэж хэлээд хэсэг зур эргэлцэнэ. Баярлаа Фиата гэв. Фиата дуулаагүй юм шиг гараад явба. Эртээ дур стил билдэд болж байгаа баяр ёслол эд дундаа байсан тул Сварц ихч юу болсон тухайга ламд хэлээд уйлж байхыг нь хинч ачсангүй. Тэд анх эрэхтэн зэв үзэж байсан өнөөг нэгэр залууга мартаад анзаарах ч үгүй бүжиглэн. Пэв ихч ёролгүй юм шиг ууцгаж тэд өглөө босвол ганц маягийн ажилта байдаг улс болохоор ийм баяр цэнгэлд нэн их баясгалантай оролцож ухаан жолоогүй наргэж энээн хөвжөлдөж таанцлан бүжиглэж байл. Хүн бүхний үг гой сайхан болж хүн бүхэн бодож санаж явдгаа элен далангуй ярьж байна. Тэд хизээч үл бийлэгдэх улам ч их гайхалтай мэт хүсэл мөрөөдөлтөй байдаг юм. Үнэн дээр тэдний хүсэл мөрөөдөл нь тийм ч их биш ажи. Нэг их олон биш ч гэсэн жаахан мөнгөтэй болох юмсан. Ээлжилж өмсөх хувцастай болох юмсан. 7 хоногт 3-4 удаа махтай хоол иддэг болох юмсан. Хүүхдүүдээ өлсөд цодгор гидсээ барилан орилгохт нь бариулчихж байх талхаар дутхгүй байдаг болоосо гэж мөрөөднө. Нэгэн авгаан ганц боддог нь 3 фунт стерлингтэй болох юмсан гэдэг байжээ.
Тэр авгай юм хум авах барих гэж нэг юманд зорчиход тэгэж мөрөөддөг биш. Ерөн л 3 фунт стерлингтэй болж үзвэл ямар сайхан бол үзэх юмсан гэж боддог аж. Бас нэг авгай нэг шартос олж дээдэл үхэх юмсан гэн. Тэд өчөөхөндүүдий хүсэл мөрөөдлөө ярилцсан хөөрөлдөж шүлсээ залгиц гана. Сварц ирж явна гэж Маго хэлээд түүдэг тойрон ирж явахыг нажиглав. Нэг хүн түнтэй уулзсан зогсоод ярилцаж байгааг нь ажвал Лэни нэмцэглээд янжуур гарган өгч байх харагджээ. Исакийн царай гинэт барач. Дэми юм болж дээ гэж хэлээд нүднийхэн шилийг арчив. Лэни омог бардан байдалтайгаар сандлаа авч суугаад Исакийг харж толгойгоо аяархан дөхөж. Таны хэлдэг үнэн юм байна шүү. Фингелберг гэж зовхоч жишимч үгүй хэлвэ. Таныг л бодож хэлсэн юм да гэж Исаак Лэнигийн нүрийг ихцлэн харалгүй миний буруу гэсэн юм шиг хэлв. Танд талархаж байна гэж Лэни жишмгүй хэлв. Тэгвэл эндээс явах уу гэж Мако хулгасан байдалтай асуув. Лэни нэмсэглэн. Үгүй би явахгүй. Миний төлөө таны санаа зовж байгаад чинь баярлаа. Харин би эндээс явахгүй шүү гэв. Яагаад тэр блэ гэж Исаак ширүүхэн асуулаа. Та ямиг тааж олохдоо дадлах та шүү дээ. Үүнийгч бас таачхалт. Исаакийн царай улааж нүднийхэн шилийг дэмээл хүчтэй арчин. Лэни өмнөө байсан аягтай хөрсөн цайг аваад болгочихад Сэлия халуун цаг хийж авчирч өгье гэж сандарсан байдалтай хэлээд гараа явуулахад Лэни хэрэггүй энэ болно гэв. Сэлия уруулаа хазж доош харлаа. Найз минь гэж Мако ихэлтэл Лэни аягтай цайгаа цалгиулан гараа ууртаа сэгсэрч цааш үг хэлхийг нь таслаа. Намайг шийтснээсээ буц гэж байгааг чинь би мэдж байна Мако. Энд сайн бодож ирсэн гэдэгт чинж би итгэж байна. Фингелберг та хоёрын хэлхийг би төрүүхэн сонссоо. Та нарын ярьж өгдөгч чинь би баярлаж байна. Харин одоо та хоёр хувь бат. Энэ асуудал бол миний хувийн хэрэг. Хэрв надад танаас юм уу? Фингелбергээс сууч зөвлөмөр юм гарвал би асууж зөвлөнө. Харин тэгмэр юм гараагүй цагт би хинээс ч үг сонсохыг хүсэхгүй. Макота их юм мэддэг хөө. Би сайн мэдж байна. Гэвч танд мэдэхгүй чинь байна. Ойлгохгүй чинь бас байна. Миний хувийн хэрэгт битгий оролцооч гэж байгааг минь ойлгож үзээч гэж сандарч мэгцсэн янзгүй хэлвэ. Исаак үг хэлэх гээд амаа ангаасан боловч Мако түүндээ толгоо сэгсрэн дохоогод босчээ. Мако Лэни рүү харав. Макогийн цаваас хэрглэн ёжтой харц байдал үгүй болсон байва. Харин ч учрыг ойлгож гонж гутах шинж бий болжээ. Надад айгүй байна Сварц. Та намайг өршөн биз. Фингелберг гээч гисэн гэж Мако хэлээд Лэнитэй гар барихаар гараагүй. Лэни яадгийн билээ гэсэн шиг агшин зур эргэлдснээ гарыг нь барихад Мако чангатгаад. Бид найз нөхөд хэвэр байна биз гэж асуу. Лэни толгойд өгч. Тэгэлгүй явах вэ? Найз нөхөд хэвэр гэв. Исаак бас л нүднийхээ шилийг арчсаар. Надтай ч өөрцгүй юу? Гэв. Өөрцгүй. За Фингелберг одоо явъя. Зочилсон чинь баярлаа. Ричард савгаа минь. Тантай уулзах завшаан тохиолдсонд баярлаж байна гэж Мако хэл. Тэр хоёр цэнгэн наргиж байгаа улсаас далд ортлоо дуугүй явж байгаад Исаак нь Мако руу гарч толгоо сэгсрэн. Лэнич солиорчээ гэв. Тийм бишээ. Солиорсон биш найз минь. Тэр чинь хүн болч. Тэр хүүхэн тэр хоёр бэбидээ дурлаад Лэни өөрийгөө ямарч хүнээс ялгаагүй хүн гэж үзэх болж дурлалаас айчгуулчихаа болсон байна. Хэрэв бололцоо олдвол Лэни мөд ёстой хүн болно. Гэвч наан нь муу юм болж магадгүй юм да. Гасланд явдал Сварц тэр хүүхэн хоёроос болох биш. Гасланд явдал бол энэ оронд манай үйд байгаа юм. Хүн гэгч ихлээд заавал нигер юм уу? Цус холилдсан хүн, еврей юм уу, араб, англ хятад юм уу эсвэл грек хүн гэж ялгаатай төрдөг. Тэгээд гасланд явдал үүсэж байна. Хүн гэгч манай үеийн гэм мө найз минь. Тийм ч учраас Сварц тэр хүүхэн хоёр одоо хинээс ч ялгаагүй хүн болохоор зовлон амсна. Энэ хоёрын дурлал бол хүн төрлөختний хүлж дөнгөлөд байгаа тэр гинжнээс даварч гитлэх гэсэн хүн төрлөختний хүсэл мөрөөдлийн бэлэг тэмдэг юм гэв. Үгүй энэ тэгэд юу болж таарах бол Мако мөрөө хавчиж тамхиасаагад шүлэнсний гэрэлд нүүрн тайван байдалтай харагданаа. Тэр хоёрт огтхон ч сайн юм болохгүй ээ. Зовж зүдрэх, аюул дуучрах, шорон гянданд орхоос өөр юм гарахгүй гэж хэлээд мөрөө хавчсгийж адаг сүултээ. Тэр хоёрч яалач гэсэн салж таарна гэлээ. Сварцыг барьж аваад үхтэл зодчихгүй байгаа. Магадгүй яаж мэдэх вэ? Аз дайрвал амьтаа бариад болницэд хідэн сар хөвдөд гарна.
Ингэхлээр энэ хоёрын дурлал сайн үзэж чадахгүй юм шүү. Зарим нь сургамж авна биз. Зарим нь үнээс зөв дүгнэлт хийж авна да. Ийм л байгаа юм. Аа, бурхан минь. Чи яаж ингэж тайван ярьж чадна вэ? Энэ чинь дайн шүү дээ гэж Маго хэлээд мөрөө бас хавчив. Еврей нэгэр хоёр залуу цаашаа дуугүй явлаа. Од, тод түгээгүй байхыг үзэхэд шөн эрт байж. Гагцхүү сар ханхгүй газрыг байдаг чадлаараа гэрэлтүүлж байна. Исаак Мака руу хараад энэ хар толгойд юу бодогдож байгаа бол? Леник сая яваад ирэхэд нь ойлгото ярьдаг байсан юм. Яагаад Мако тийм амархан болсон юм бол гэж бодож яв. Гэвч Мако шаналж зовсон байдалтай яваа болохоор лав нэг юм бодо биз. Учир би бидтэй гэж Исаак бодоод түүнийг тэгсэнгүй, ингэсэнгүй гэж зэмлэх юм уу гэснэ болж. Гэлээ гэсэн чи Леник дургүйлхэхтэн зэрэг тийм амархан юу гэж үгэнд нь орвоо гэж байн байн зэмлэмээр санагдаад ерөн болсонгүй тул Исаак тэсэлгүй. Яагаад чи Ленигийн үгэнд тийм амархан ороод цааш нь юу ч яриулсангүй вэ? Мако нэмсэглэв. Үгэнд нь амар орлоо гинэ гэв. Леник яваад ирэхэд нь яах вэ? Та өөрөө мэдж байгаа шүү дээ. Мако зөөлөн гонигтай гутсан байдалтай нэж. Найз минь бодооч. Бодолто. Өөрөө хүний мөн чанарыг судлагч хүн гэж байгаа. Тэгээд надаас ийм юм асуух гэж юу? Исаак харанхуйд нүднийхэн шилийг авч чанга чангарчиж. Ингээд л яагаад гэдгээ надад хэлж өгсөнгүй шүү дээ гэж аман дотор хэлв. Мако зогсоод өнөөх түүдэг гал цэнгэлдэж байгаа хүмүүсээ эргэж харав. Хүмүүс шуугилдэж байгаа нь бүдгэн сонсдож байл. Мако. Чагнач. Эх баяртай байцгаанаа. Баяр хийж байгаа нь. Тэд дуулж, бүжиглэж, ууж байгаагийн учир нь Лэни Ричардс хоёрыг гэрлэн гэж бодож байгаа юм. Тэрнээс гадна бас их учир бий. Тэд зовлон зүдүүрээ мартаж, тэрнээсээ төрч гэсэн ангиж ирч, үсэж мөрөөдснөө ярьж хөөрөх гэж тэгж байгаа юм. Хүн гэдэг тийм амтан. Наргад цэнгэх арга олдог амтан шүү. Гайхалтай сайн шүү. Тийм ээ найзаа гэж Мако найрсгар ирлээ. Исаак тэсэж ядан. Тийм тийм. Харин Сварцын хувьд юу гэж бодож байна гэв. Мако дуугүй байж бач. Тийм ээ. Сварцын тухай ярих хэрэгтэй. Яруу найрагч Каунти Кэлний бичсэнийг шүлэг байдаг юм аа. Тэр шүлэг яг иймэрхүү улсын тухай бичсэн юм шиг санагддаг юм. Би унши сонсдоо. Финкельберг гэж хэлээд. Гар гараа барилдсаар хар цагаан хоёр алхан. Нэг нь нүд гэлбам өдөр шиг, нөгөө нүх шиг харанхуй шүн шиг. Харин хүмүүс тэднийг айн ажин. Харин цагаан хүмүүс занал хийлч. Энэ хоёрын цуг яваг нь хараач. Игдүү хурч бөөлжс хутгамаар юм гэн. Ай харц занах хорстыг ажих ч үгүй тед явсаар аимшигт элд сүртэй гэл алцаж аянгийн жимээр өнгөрөх хадал гэж уншсна. Энэ бол хар цагаан хоёр эрэгтэй жаалын тухай бичсэн юм. Үүнийгч мөн Лэни Сарын хоёрын тухай айч гэж хэлж болох юм гэж хэлээд Мако аяархан гинэж. Яруу найрагч гэдэг чинь улс төрийн бодлогоч хүнийг бодвол болж байгаа ямиг үрд үннээр тайлдаг юм. За энэ ч яах вэ? Чиний ойлгоогүй гэсэн асуудлыг ярилцъя. Чехэрв энэ хоёрын бибидэд оролбол аюулд орох юм. Тэгэхлээр боль гэж хэлэх нь зүйтэй гэж бодож байна. Энэ чинь аянга бууж байхыг арчхад гараа тэнгэрт зарвач. Хөөе байшинг минь шатаачих нь болооч гэж хэлэх гэсэнтэй адил байна шүү дээ. Чи аянгыг гараараа зайлуулах гэсэнтэй адил байна. Тэгэж болохгүй хэрхэмэ? Гэж Мака асуухад баахан унтуцч. Намайг үгэнд нь амархан орчглоо гэж байна. Чи аянгын жимиг юугаар хориглож чадах бай хэлээч гэв. Гэсэн ч аюул болох болно Мако. Сургуул маань баларх болно. Бас өөрч их л юм болно шүү дээ. Тэг нэ аюул болно. Сургуулч баларч магадгүй. Гэсэн ч сургамж заавал болно. Зайшгүй. Зарим хүнд бүрч их сургамж болно. Шуурган бороонд өмхөрч хөтлсөн мод унач. Харин газрын хөрс норц сэргдэг. Газар хагалж шин тариа тарж шин эрдэн шиш мод ногоо тарихд сайхан ургадаг билээ. Хүний ухаан санаа ч өөрцгүй газрын хөрстэй адил байдаг юм найз минь. Мако Исаак хоёрыг явсан хойно Лэни Сэлия хоёр удтал дуугүй сууба. Ингээд дуустдаг байж ээ гэсэн бодол Сэлиягийн дотроос юр гарахгүй шаналгана. Сэлия өөрийнхөө нүдээр үзэж чихээр сонссон юм. Лэни Сварцын зам байдал танигдахгүй болтлоо хувирчээ. Бүр танихгүй хүн шиг болсон байна. Төвний нүүр царай хөдөлж барьж байгаа дуу шуун хуучин хэвэр боловч бусад талаар зүс үзээгүй үл таних хүн шиг болжээ. Ингээд төгсгөнч дээр биеэ дими зовоож байхын хэрэг юу байх вэ? Таг марцсан дээр
Тэгээс ч өөр замгүй гэж Селия бодох бөгөөд гэсэн ч өдөршөн өглөө үдшгүй альж цагаар боловч уулцсан цагта наргаж тоглож явсан, уйрхан найзалж цугаалн жаргаж явсан, бүжиг танц уулзалт хийж явсан найз нөхөд нэгтэй билээ. Жаргаж совхыг хуваалцаж явсан бил. Гэтэл одоо тэр бүгд маань ингээ төгсгөл болох нь энүү гэж бодхоос дотор нь харах байлаа. Хэнч гэсэн өнгөрсөн үеэ булгарсан шүдийг аваад хаяхын адил амар аваад хаячихж чадахгүй билээ. Дурсгал бодол гихч хүний сэтгэл зүрхийг чаддаг гэд шүү. Одоо нэгэнт дүүрсэн хэрэг иймд бие багшиг зовоож төргөн төгсгөл болгох хэрэгтэй гэж тушаан бодоод. Хэдэн цаг болж байна Лени гэв. Лени цагаа хороод. Найм хагас гэлээ. 9 цагийн алдад буудалд очиж амжих болов уу? Нэг галт тэрэг дайрч өнгөрөх юм гэлээ. Би түүгээр явъя. Тэгсэн дээр байх. Өнөөш нь заавал явах гэж юу? Тэгсэн дээрээ амжих уу? Одоохон гараад гүйчихвэл амжих нь ч амжин да. Явна. Миний юм шуудан гар явуулчих нь биз. Би одоо ээж лам хоёртой ч нуулцаад аав минь өвчтэй буш үр гисэн утас ирж гэж хэлий. Маргааш болтоо. Үгүй өнөөш нь явна. Яваад миний гар зүхийг аваад ирэч. Орон дээр байгаа. Мөнгө пион тэнд байгаа. Өөр юм авч явахгүй. Тэндээсээ буудлаар яваарай. Би хойноос чинь шууд явна. Битгий зурж үзээч юугаа хийхв. Явсан ч надад дээр, чамд ч дээр. Лени цагаа дахин хараад гэр өдөө яран явба. Селия, Ленигийн их лам хоёрын дэргэд очлоо. Селия Ленигийн ихийг урамгүй гунигсан байхыг хараад өрөвдөж зовсон боловч сэтгэлээ барьжээ. Селия, яаралгүйч болохгүй байж, гал тэрэг удахгүй ирэх байл. Лам гуайч урам нь хугарсан байдалтай харагджээ. Селия Ленигийн ихийг тэмэрлээ. Тэр эмг нь нулимсаа татах гэж доод уруулаа хадсан боловч нулимс нь аяндаа урссаар л байв. Ленигийн тухай мэдсэн биз дээ гэж эмг нь гунигланг хэлэхэд Селия. Мэдсэн мэдсэн гэв. Гэвч эцэг ихэн сүмд очиж гэрэлсэн олон хүний хүүхэд Ленид хөөрөхгүй шүү. Тэр тухай битгий зовдоор. Селия минь Лени намайг өршөөхгүй яадаг бэл. Би залуу багтаа том байшинд ажил хийдэг байсан юм. Сварцтай суухаас өмнө болсон хэрэг юм. Тэр үед даанч залуу балчир тэнэг байсан юм. Битгий зовоота өршөөнө хүүчин. Би Лениг мэднэ. Ого байха да намайг зэмлэн. Би ичиж байна. Бид цөмөөрө эндэж явах юм. Битгий зовта зовх хэрэг юр алга. Танд зүгээр зүгээр. Моо юм болохгүй бид Селия минь. Яала гэж моо юм болох юм бэ? Ганц та биш те. Алиг тэрэг их үү? Селия минь чи их сайн хүн юм тийм ээ. Гэж эмг нь лам өөт харахад лам. Цагаан санаатай охин гэлээ. Хөө минь Лени дуртай хивээрээ юу? Гэж эмг нь асууба. Селия бие барьж толгоо дохоод. Хивээрээ. Лени дуртай хивээр гэвч би тантай энэ тухай ярих гэж ирээгүй шүү. Залуу еврей надад ирсэн утас авчирч өглөө. Эцгийн маань би муу байгаа гинэ. 9 цагт нэг галт тэрэг явах гэн. Түүгээр би явалгүй горьгүй. Би их яарч байна. Ямаа өргөчхөд юм наа. Хожим би буцаж ирч юм агаад. Хэрв намайг ирч чадахгүй бол тэр юм хумыг над руу явуулчихараа. За явъя. Лени хүлээж байгаа гэв. Селия тэдний ийм дүргэн явчих гэж гашуудан байгааг сонсон. Ганц 2 минут цагсаж харин явуулцах гайхгүй санаатай элбэр ятгаж оролдохт нь яг таг үгүй гээд байхаар тэд адаг сүулт нь явуулах чаа болов. Эмгэн Селиягийн мөрөн дээрээс барьж түүн өөд цөхөрч шийдснүүдэрэ хараад "Йоо болоод явж байна да мэдэхгүй хүмүүс" гэж төгдрөн битгий яваачтай гэж аргадсан байдалтай харнаа. Лени надад дургүй болохоор нь би явах гэж байна гэд Селия хашгирчих төхөж уруулам нь жижирсэн боловч тэсвэрлэж. Хаанаста димийн бүү бот. Би мэд буцаад ирэх байха гэв. Селия эмигнийг үнсчхэд яаран явж. Галын нөгөө талд гараад гүйсэр зүрхэн түг түг цохилно. Тэгэж гүйн гүйсэр гүвээ гүгсэн өвгөн еврей пүүсийн хажуугаар өнгөрөв. Өмнө нь тэртээ тэнд Лени явж байгаа нь сарны гэрэлд сүүмэлцэн харагдав. Селия халууцаж польтойгоо тайлаад мөрөн дээрээ тавиад явхад ай тайхан болж шөнийн сэрүүн салхи амархан сэр үзүүлнэ. Галт тэрэгнээс хожимдоогүй дээ. Заавал амжилгүй болохгүй гэж бодхоос Селия улам яарч амжиж очихыг хичээ хурдлан гүйсээр буудалд төхөж очжээ. Селиягийн гүүхэд амсхаа нэгэн жигдэрэн Лени гүйцэж төрүүлэхдээ яваад байгаарай гэж хэлв. Лени дав даруй хар хурдаараа гүйн Селия гүйцэж яваад зэрэгцэж явлаа. Тэр хоёр өрд Кейп Таунд байхдаа Кейп Тауны хойгийн ямар нэг газар зугаалж орой болсон хойно хамгийн сүүлчийн автобус буюу
гал тэрэгнээс хожимдохгүй гээд ингэж яаран гүйж байсан орой маш олон ажээ. Тэр хоёр гал тэрэгнээс хожимдохгүй гээд хамгийн сүүлчийн удаага хамт гүйж байгаа нь энэ бөгөөд Селия Ленигэс эгнэгт хахацж байгаа нь энэ юм. Селия гүйнгээ мэгшин уйлсаар л байв. Гэтэл үнийг нь Лени гүйсэндээ болж амьсгаан давхцаж байна гэж бодох бөгөөд Селияг бүр хүчтэй мэгшин нэг удаа чанга дуугарахт нь багтарч оочих гэж байна гэж Лени бодоод жаахан амрыг гэж. Гэтэл Селия зогсохгүйгээр гүйсээр л байв. Хоёулаа хойно хойноосоо цовралдан яваад л байв. Өнөөх жижигхэн буудалтаа ч ойртож харин галт тэрэг бараа ч үгүй байж. Галт тэрэг алга байна. Айжим явъя гэж Лени хашгирхад Селия бас жаахан явъя гэж хариу хэлв. Тэгээд тэр хоёр нэг хэсэг гүйж байгаад алхав. Тийхүү алхалж явах зуураа. Энэ галт тэрэг ганц хоёр минутаас илүүгүй зогсдог байх та гэж Селия гэлэхэд Лени тийм ээ гэв. Селия ингээд л төгсдөг байж тээ. Би дээж хэлэх үг алга гэж бодно. Галт тэрэгний дуу алсад бүдгэн сонсдог. Би ч удахгүй далд орж өгөх нэ гэж Селия бодоод. За Лени баяртай гихүүд. Чи олон таван үггүй бушуухан салхийг бодож байгаа гэж нь мэдчихэ. Тэгэхээр гараа барилцаад л салъя. Чи эндээсээ буц. Тэгхүү гэв. Миний хийсэн буруу бүгдийг уучлаарай Селия. Би уучлсан. Чамд хэлээгүй боловч Сари Виллертэй уулзаж баг сага ярилцсан. Та хоёр хахацж чадхаа болсон юм байна. Би чамайг сайн сайхан яваараа гэж юу Лени. Бид хоёрт дурсаж санахаар сайхан явсан цаг байсанд сургуулаа орхиж болохгүй шүү. Тэр хүүхэн зоригт тууштай зантай хүн байдаг шүү. Гал тэрэг мөрийн иргэсэн замаар гарч ирээд хурдаа сааж байла. Селия Ленигийн гарыг атгахтаа нулимсаар айл гэж барьж. Баяртай Лени гэхэд Лени. Баяртай Селия гэв. Селия эсрэхэг замаараа уруудан яваа. Лениг хойноос нь харангаа янжуура гаргаж ирээд яаралтай асааж аваад хүчтэй сорн сэтгэл мэдрэлээ чангатгаж. Селия унжиж уруу царайлахаа болоод эрж яваа гал тэргийг тосон жижиг кэн тавцангийн зүг алхав. Энэ хүүхэнд нэг л ээлхүүл зовнилтой санагдах тул сэтгэлээ засаж тайвшруулах хэрэгтэй байжээ. Сэтгэл санаа таарх хүн олж ханилахаас нааш түүний сэтгэл засарх аргагүй болов. Яа гих вэ? Амьдрал гихч тийм юм чинь. Селия өнгөд арьсанд зориулсан хэсгийн нэгдүгээр зэргийн тасалгаанд ороод үйлчлэгчийг дуудах хонхыг эндэрл. Үйлчлэгчийг хурж иртэл нь гал тэрэг стелвилдээс их хол явчихсан байна. Төмөр замын формтой өнгөт арьст цэвэрхэн залуу орж ирэхэд Селия мишээгээд ор дэвсгэр засаж өгнө үг юм. Тэр хүн ор дэвсгэр засаж хаад гарахад Селия суугаад нүрээ хоёр гараараа таглан сууч. Лени ямар юм үзэж таарах бол юу болох бол гэж ганцаараа шивнэнэ. Гал тэрэг чэгт үжрэм чагнаалдад газар доогуур явсан замаар орлоо.